Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл. Хэрвээ та ажилгүй иргэн, ажил олоход хүндрэл иргэн, ажилгүйдэлд өртөж болзон шүү иргэн бол хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалтанд бүртгүүлээрэй. Та дүүрэгтэй байнгын болон төр оршин суух бүртгэлтэй 18 наснд хүрсэн бол хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалтанд хамрагдах хүсэлтэй гаргах боломжтой. Цогц сургалтын бүрэлдэхүүн. Хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалт нь дараах бүрэлдэхүүнтэй. Сургалт 2019 оны 9-р сарын 9-ноос эхлэх ба таны сонгосон мэргэжлээс хамаарч нийтдээ 16-аас 27 хоног үргэлжилнэ. Модулт сургалт. Хандлага, төлөвшөл, харилцааны ур чадварын сургалт. Компьютер, цахим орчны сургалт. Хувь хүний санхүүгийн мэдлэг, чадварыг дээшлүүлэх сургалт. Мэргэжлийн сургалт. Та дараах 8 мэргэжлээс сонгон суралцах боломжтой. Барилгын цахилгаанчин, барилгын засал чимэглэлчин, оюумл бүтээгдэхүүний оюудэлчин, мах боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан, сүү боловсруулах үйлдвэрлэлийн ажилтан, арьс шир боловсруулалтын технологийн ажилтан, эсхий, ноос, ноолуур боловсруулах анхан шатны технологийн ажилтан, зочид буудлын өрөөний үйлчлэгч. Ажил олгогчийн ажлын байран дээрх дадлага таны сонгосон мэргэжлээс хамаарч 7-оос 8-7 хоног үргэлжилнэ. Ажил хайх ур чадварын сургалт 2 хоног үргэлжилнэ. Сургалтын дараа 3 сарын турш ажил эрхлэх ур чадварыг нэмэгдүүлэх, ажлын байранд зуучлах, нэмэлт мэдээлэл өгөх зэргээр суралцагчтайгаа хамтран ажиллана. Төгсөгчдө хөндлөнгийн үнэлгээнд хамрагдаж, чадамжийн гэрчилгээ авах болно. Хөдөлмөр эрхлэлтийн цогц сургалтанд хамрагдахыг хүсвэл 2019 оны 6-р сарын 24-өөс 8-р сарын 9-ний хооронд Харьяа дүүргийн хөдөлмөр халамж үйлчилгээний хилтэс эсвэл Дүнжин гарав дахь хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний төвд иргэний цахим үнэлэх цогц сургалтанд хамрагдах иргэний хүсэлт төр оршин суугчвал харьяалагдах хорооноос авсан тодорхойлолт гэсэн бичиг баримттайгаар өөрийн биеэр ирж бүртгүүлээрэй.